Анхаараарай, анхаараарай, анхаараарай. Улаанбаатар хотоос Би Summer Camp-ийн чиглэлд явах 271-р гол тэрэг хөдөллөө. Амрагч хүүхдүүд та бүхэн аян замдаа сайн амаарай. Нас тушин эндэрлээ хамт туулаа.
Тэгэхдээ та бүхэндээ өглөөний мэнд төргий. Шинэхүү өглөөг UBS телевизтэй эхлүүлж байгаад баярлалаа. Өглөө бүр таныг шинэ мэдээ мэдээлэл, шинэ зочдтой уулзуулдаг Coffee U цайны нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За тэгэхээр одоо бид бүхэн сая би боловсролын төвийн Summer Camp-и одоо Storkyг бол үдэ сонирхлоо. Тэгэхээр өнөөдрийн зочдоо та бүхэнд танилцуулъя. Би боловсролын төвийн захирал Болд Эрдэнэ, би боловсролын төвийн менежер Ганч Эмэг хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр одоо зуны маань одоо Summer Camp-и 1-р ээлж эхлээд 4 он жин шүү дээ. Тэгэхээр сонин сайхнаас авалцаач. За ямар ч зөв нийт үзэгч таас өглөө нэмийн төргий тийм ээ. Тэгэхээр би Summer Camp-ийн үед бол за энэ жил бол 7 ээлж авахар бол төлөвлөж байна. За ингээд эхний ээлж бол одоо пүл эхэлсэн. Одоо яг эд дундаа явж байна. За өнөөдөр ингээд өчтрөөс ингээд бороо ороод тийм ээ. За гэхдээ бол яг манай цуслангийн хөр бол бороо хурал гайгүй. Ер нь бол цаг агарын байдал айгу давгүй. Тэгээ байгальд очиж учраас хүүхдүүд маань нилийн одоо сонирхолтой тийм ээ. Ер нь бол араас нь нилийн илдэж хөөх зарчимтай л байж байна. Нөгөө талд очсон хүүхдүүд чинь нөгөө байгальд очсон хүүхдүүд чинь маш гоё нөгөө чөлөөтэй байгаад гадуур дотор гүйх юм асуудлууд бол маш. Тэгээ энэ жилийн үед бол би Summer Camp-ийн онцлог бол байгаа. Мэдээж бол хүчин чадлаа бол нэмэгдүүлсэн. За өмнөх жилүүд дээр бол жилүүдээсээ бараг 2-3 дахин бол хүчин чадлаа нэмэгдүүлээд энэ жил бол хүүхдүүд авч байна. За би Summer Camp-ийн зөвөр онцлог хамгийн гол шин чанар нь юу байдаг вэ гэхээр мэдээж дандаа хосолсон хөтөлбөртэй явж байгаа. За нэгт бол англи хэл дан одоо цуслан дээр англи хэлээ үзэнгээ хөгжлийн хөтөлбөрүүдэд хамрагдаад явж байгаа бас болно. За эсвэл бол англи хэлээ үзэнгээ волейболын бэлтгэлтэй хамрагдаад явж болно. За эсвэл дан өлүүлийн бэлтгэлтэй хамрагдаж болно гэсэн байдлаар. За тэгээ энэ жилийн үед бол мэдээж англи хэлээ бол би боловсролын төв аваад гарч байгаа. За мөн манай дэргэдэх байдаг спорт актем байдаг. За би спорт актем одоо спорт өлүүлийнхэн бэлтгэлийг аваад гарч байна. За ингээд гуравсан хөтөлбөрөөр бол энэ жилийн хөтөлбөрүүдэд маш амжилттайгаар бол эхлээд бол явж байна. За уржигдөр бол бид нэг одоо хүүхдүүдээ энэ зууны хамгийн одоо эхний нээлттэй бол хийлээ. Тэгээ нээлтэн дээр бас манай усын циркэс тийм ээ за амьд төгшмэй хамтлаг за ингээл урлаг соёлынх нь очоо за маш гоё нэг өрөөг бол бид нар одоо нээлттэй бол хийгээд энэ зуныхаа ажлыг бол эхэлчихэд байна. Тэгэхээр одоо яг энэ хүүс тууны Summer Camp-т одоо англи хэл волейбол хосолсон байгаа шүү дээ. Тэгэхээр хэдэн өдөр нь одоо англи хэлний хичээл ороод хэдэн өдөр нь волейболын сургалт орох юм? Нийт ер нь яг хэдэн цагийн хөтөлбөр байгаа вэ? Тэгэхээр яг нөгөө өдөр болгоо. Ер нь бол за бидний хувьд гэхдээ өмнө нь нөгөө англи хэлний вакуум сургалт гэдгээр бол маш их хичээл хийдэг байсан. За тэгээ ер нь зүгээр тэмцэнээсээ судлахаар за мэдээж англи хэлний хувьд бол хүүхдүүдийн үрдүн гэдэг асуудал бол маш их гарч ирсэн тийм ээ. За англи хэлний хувьд бол манай онцлог байдаг. Өөрөстэй англи хэлний 26 цагийг 1 цагийн дотор заадаг гэдэгээр бол маш их тав онцлог бол байгаа. За нөгөө төгөр бол мэдээж дандаа онлайн бус аргачлалын хоёр хичээл ордог гэдгээр бол одоо манай одоо хөтөлбөр бол маш чухал байдаг. За тэгээ энэ жилээс бол бид нар ерөнхий одоо 4 сар 3 сараас хагуулаад бид нар хөтөлбөр рүү анхаарч ажиллаж эхэлсэн. Тэгээд энэ жилийн үед бол за орой 5 цагаас хойш бол хүүхдүүдийн хичээл хийхийг бол зогсооё тийм ээ. Өглөө өдрийн байдлаар бол хичээлүүдэд хэдүүлээ шахая. Орчлуудаа хийлгүүлээ, эсээг нь бичүүлээ тийм ээ. За ярианы хичээлийг нь оруулъя. За энээс хойш бол дандаа хүүхдүүдэд амраах тийм ээ. За хөгжөлтэй байлгах, за одоо юу гэдгийг урлаг уран сайхны тэмцээн уралдааны зохион байгуулах гэдэг үйл ажиллагаа бол орж байгаа. За 2 өдөртөө бол мэдээж одоо өөлөө сонгосон хүүхдүүд бол өдөр 2 өдрийн 2 бэлтгэлдээ явна. Хосолсон хүүхдүүд сонгох юм бол өдрийн англи хэл болоод бол хослоо явчихна. 2 өдөр хичээлээд 1 өдөр бол амарна. За амархтаа бол дандаа хөгжлийн хөтөлбөр. За тэн дээр нь тэмцээн уралдаанууд, урлаг уран сайхны үйл ажиллагаанууд бол явагдах. Ийм ерөнхийдөө хуваартай ажиллаж байгаа. Тэгэхээр 2 хоног бол хичээлээд бэлтгэлээ хийгээд оройгоор нь бол дандаа чөлөө цагууд явагдаад за ингээд 1 өдөр бол ямар ч хичээл бэлтгэл байхгүйгээр пүүлийн хөгжлийн хөтөлбөр буюу хүүхдүүдийн одоо чөлөө цагийг зөв өнгөрөх тэмцээн уралдаан зохион байгуулагдаж явж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо 1-р ээлжинд ер нь хичнээн хүүхэд явсан бэ?
насныхан англи ларч гэдэг юм тий. Тэгэл яг хаа. За манай цуслангийн хувьд маш онцлогтой хэллээ л тий. Бид нар одоо бас яг цуслангаас ирээд бас эцэгчүүд, дасрын хамгаалагчид таас бүрэн дүрэн мэдээлэл өгөхөд одоо зас зориод ирчихсэн юм. Маш завгүй өдрүүд үргэлжилж байна. Тэгээд нэгдүгээр альчны мань хүүхдүүд 210-аад хүүхд бол явсан. За тэгээд хүүхдүүд мань насныхан англи лар төвшинэг дог шалгалтаа өгөөд үеийнхэн таага өөрөөр хэлбэл өрөөндөө байрлаад төвшингээ ахиулаад явж байгаа гэсэн. Окей. За хүүхдүүд маань төвшин тогтоох шалгалтаа өгж явахдаа маш тийм хаппи байсан. За ерөнхийдөө очиод 2-3 хоноход хүүхдүүдийн сэтгэлдээ маш их ажиллалаа л та. За хүүхдүүд маань юу гэж хэлж ийнүгээд хөвчлэн хотууд ингээд ерөөсөй байранд орон суудсанд тий ерөөсөй байж байгаад гадаа тоглох гэсэн боловч одоо гадаа юу аюултай байдгаа гээд эцэгчүүд маань гаргадгүй тий энэ дээрээд гоё таата байна. Хамгийн гол онцлог харагдаж байгаа зүйл нь юу вэ гэхээр тэр чи одоо 3-4 дугаар ингээд хүүхдүүд 5-6 дугаар ингээд хүүхдүүд явж байгаа. За эцэгчүүд нь бийг нь даалгах гэж явж байгаа тий бийг нь даалгаж одоо юм сургаж мэдүүлэх гэж явж байгаа. За бид нараас эргээд ингээд харж байгаа юм хүүхдүүд ээ. Тэнгүүд хүүхдүүд яадаг вэ гэхээр эцэгчүүд харахаар нэг өөр болоод яг бие даагад цусан дээр очихороо бүр үнэхээр айгүй мундаг байгаа даа байхгүй. Айгүй тэр нь харагдаж байсан л та. Тэгэхээр хөгжлийн хөтөлбөртөө манай цуслан мана өөрөө онцлог байгаа даа. За мэдээж англи хэл волейбол хосолсон гэдэг утгаараа хүүхдүүд маань одоо тухайн цагууд дээр хичээлээ үзээд волейбол үзчих чинь тоглож чинь тий. А тэнгуүтэ үлдсэн хугацаанд бол хүүхдүүдийг гоё дурсамжтай байлгах, мэдээж хэрэг хамттай гоё кино үзэх тий. За өөр гоё гоё хөгжлийн хөтөлбөрүүдийг төлөвлөгдсөний дагуу явж яана л да. За мэдээж хэрэг бороо хор орсон бас имэрхүү өдрүүд бас үргэлжилж яана. Мэдээж бид бүхэн судалгаатай. За тийм үед ямар арга хэмжээ авах вэ гэдгээ судлаад очичихсан байгаа тэр байгальд гэдэгс эцэгчүүдтэй бас дахин дахин сануулмаар байна л да. Тэр хүүхдүүдийн ер нь одоо сэтгэгдэл болон эцэгчүүдийн сэтгэгдэл ямархуу байна? Эрэг Тэгэл яхав эрэг байна. Манай хүүхдүүд эцэгчүүдийн хувьд одоо яхав зарим нэг асуудал бол гарч ийн. Юу гэхэл нөгөө нэг бид бүхэн анханасаа бид нар нөгөө одоо хөдөө очиж байгаа шүү тий. Байгалийн цайханд очиж байгаа шүү тий. Байгаль гэдэг чи одоо ойлгомжтой шүү та бүхний нүдэнд ч гэсэн төсөөлөгдөж байгаа бах тий. Байгальд хүүхдүүд маань очиж байгаа. Байгальд одоо хүн одоо хүүхэд ер нь хэрхэн одоо бие хүн болж төлөвшин. Одоо тухайн амьдралын процессыг хэрхэн даван туулах одоо өөртөөхөө урд гарч ирсэн бэрхшээлийг яаж өөрийнхөө даван туулах чадварыг бид бүхэн нөгөөтэйгөр олгоод байгаа байхгүй юу? А тэнгууд эцэгчүүд ерөөсөө л өөрсдөө шүү ингээд барьч чад хорчоод одоо юу гэдэг нь тий өөрсдөө шүү сэтгээд тий тэр хүүхдийн одоо цаашаа тухайн амьдралын тэр процессыг хэрхэн яаж давж гарах вэ гэдэг сэтгэлийн тэнхээгүй болгочиход байна л да. Яг зөвхөн яг тийм нэг зүйл ажиглагдсан миний хувьд тий. Тэгэхээр тиймэрхүү зүйлүүд бас ажиглагдсан. Түүнээс шүү ерөөхдөө эцэгчүүд маань өө өөстө уйлах үед уйлаад тий одоо зэмлүүлэх үедээ зэмлүүлээд гоё хаппи байх үедээ хаппи байгаад тий бүдэрч унах үедээ бүдэрч унаад бүдэрч унсныхаа дараа өвдгөөгүйгээр дээшээ босох тийм процессыг би туулаад эргээд хүүхдэд өгч явуулсан гэсэн эцэгчүүд бас зөндөө байна л да. Тийм. Эцэгчүүдийн зүгээс одоо эргэж очиеч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүд ярьж гинөө. Аа. Яг мэдээч хэрэг 10 хоног тий зарим нэгэд ээлж өнжөөд явж байгаа болохоор хүүхдүүд маань одоо эцэгчүүд маань хүүхдүүдээ эргэж тойрё гэдэг асуудал бол гарч байгаа. За бид нар өмнөх төвтрүүлгүүд дээр ч гэсэн ерхэд бол нээлттэй. А гэсэн дэж 30 минутаас илүү уулзах боломж байхгүй. За дээрэс нь юу 10 хоногийн хугацаанд хоолонд хөтөлбөр маань бүгд батлагдсан учраас бас тэнд нэг эцэгчүүд нь очихгүй байгаа хүүхдүүд ч юм уу тий. За за гайгүй хэлгүүдээ гээд бид нар таатгцсан. Тэр болгоно нэг айхтар нэг очий гэдэг ахын. За одоо гайгүй хэлгүүдээ гээд за бидэнд таатгах юм чи бид итгэлийг тань алдахгүй гэж явуулсан л та. Тэгэхээр сая одоо шалгалт авдаг гэлээ шүү дээ тий. Мэдээж одоо нэг бид нар одоо хэр сайжирсан байна гэдээ үр дүн бол эцэгчүүдийн хувьд бол маш чухал гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо яг за сургалт дууслаа бас одоо ингээд дахиад төршин тогтоох шалгалт авдаг уу гэдэг. Тэгэхээр эхлээд яг очихоор хүүхдүүдээ бол бид нэр төвшин дохтой шалгалтууд аваад за одоо 3-4 дугаар анги байлаа гэхэд одоо сүртэй сүргүү гэсэн. За сүртэй хүүхдүүд энэ бол гадаад багш хичээл орно. За сүргүү нь бол Монгол багш хичээл орно гэж байна. За ингээд хичээл нь үргэлжлээд ер нь бол хамгийн сүүлийн өдөр бол бид нар дахин давтлах хичээл ороод шалгалт аваад хүүхдүүдээ 10 оны одоо юм бустер програмын одоо сертификатууд бол гардуулдаг гэсэн ер нь бол. Тэгэхээр энэ дээр бол хүүхдүүд маш их ерөнхийдөө бол аюу сэтгэл өндөр байдаг. А ингээд 10 жил яагаад ингээд заачдаг юм болоо ч юм уу тий. Энийг ингээд 10 жил багшаа ингээд заацгаад үүдээд алчихгүй байхшаа гэл иймэрхүү процессууд байдаг. За мэдээж англи хэлэхээр хүн болгоо англи хэлгээд одоо монголчууд баг чихэнд нь хоногцсон юм яг сур дадсан зүйл бол байдаг. А гэхдээ би боловсруулалтын үед яагаад одоо юугаараа онцлог гэдэг үгээр мэдээж энэ олон жилийн хөтөлбөрүүд дээр бол маш олон жилийн судалгаа шинжилгээ хийгээд тийм ээ одоо тэр англи хэлний 26 цагийн нэгтгэн цагийн дотор гэдгээр бол тэгээд дээрэс нь нэг ч онол заах.
Одоо бид нар бол мэдэж байгаа шүү. Presence symbol гэж цаахаараа өдөр бүр энгийн одоо цаг гэл тийм ээ. Энгийн одоо цаг гэдэг нь өдөр бүр давтагддаг үйлдэл илэрхийлнэ гэл. Байгалийн үнэн бодит зүйлийг илэр цагийн байрыг илэрхийлнэ. Presence symbol гэдэг нь гэл. Энэ чинь өөрөө нөгөө хэл шинжлэх ухааны судлагдсан баг. А гэхдээ яг одоо бидний хувьд бол юу юм? Хэл гэдэг бол би чамтай чи надтай ойлголцох хилэмж яваад гэдэг. Тэгэхээр энийг нөгөө судлагдхууны төвшөнд, хэрэглээний төвшөнд ингэж ялахгүйгээс болоод анхнаасаа нөгөө тэр жигтэй хэл шинжлэх ухаанд оруулаад ирсэн учраас хүүхдүүдийг одоо юу гэдэг бүгдийн баг би ярьдаг тийм магистр докторийн ажил хамгаалуулах гэж байгаа юм шиг багаас нь онлож эхэлдэг баг. Тэгэхээр энэ бол яг өнөөдөр хэл шинжлэх ухаанд бол хийгдэх ажил хүүхдүүдийн төвшөнд ингээд нөгөө одоо юу гэдэг судлагдхуун байдлаар ороод ирсэн. Энэ нөр хүүхдүүдийг маш их цалхаасан байгаад байдаг, маш их одоо юу гэдэг уйдаацсан байгаад байдаг тийм ээ. Нөгөөлөг онол, нөгөөлөг хичээл яваад. Гэтэл нөгөө хэл хэдэг зүйл чинь болоод дур сонорхолоороо хүсэл эрмэлзлээрээ тийм ээ. Өөрөөрөө гоё сурч идэг, өтөвчлөөр сурч идэг. Энэ процессыг л манайх нь юу гэдэг юм одоо хит юм онлын, номны тийм ээ. Амар өндөр төвшөнтлийн болгочод байл ерөөс. Тэгэхээр ер нь бол бид нар хилтгэлд нэг текст өгөөд энийг уншаад ойлгохгүй байх. За үг хэллээ ойлгохгүй байна. Ярилаа ойлгохгүй байна. Ойлгохгүйгаа хамгийн гол үндэслэл юу гэхээр ерөөсөө үгээр мэдэхгүй байгаа гэдэг. Тэгэхээр тухайн үгнүүдийг би тэгээ асуудаг байхгүй. За mother father гэдэг ингээд асуухаар л ингээд хөөс ойлгож штэ. За нөгөө нэг өөр үг хэлэхээр нөгөөдгийг амар удаан хэлэхэр чил ойлгох. Амар нөгөө мэдэн үг амар хурдан хэлчих жоох байхгүй. Тэгэхээр ингээд сая юу гэсэн багш нэгэл тэгэхээр агшаа тэгч чинь гэл. А тэнгууд ингээд нэг мэдэхгүй үг амар удаан хэлээд. За юу гэ чин гэл ингээд ингээл тийм. Тэгэхээр ингээ та нар үг мэдхгүй болохоороо тийм удаан ярьсан ч хүлээж авах чаддаг. А гэтэл мэддэг үг чинь та нар маш хурдан хэлэхэд хүртэл та нар ингээд шууд хүлээж авах чаддаг. Тэгэхээр хэл сурах хамгийн гол үндэс бол мэдээж үг байдаг юм аа. Тэгэхээр үгээ яаж хэжлэх үг гэдэг дээр та нар одоо анхаарах хэрэгтэй. За тэр үг хэжлэхэд бол мэдээж хүүхдүүдийн олон удаагийн давтамжтай. Тэр сериалуудаа үзэх тийм, тэр анимуудаа үзэх. Яаж ингээд маш өргөн хэрэглэний чөлөөтэй ёмийн үзэж харж тийм ээ. Гэвэл бичээл ах эсвэл бол ингээл номтой ажиллаж тест бүглэдэг хань өөрөө бол наач илүү нөгөө хэрэглэний биш академик төвшний юм болчиход байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол бид нар бол маш их анхаарч дандаа практис талбараа аюулсаа явдаг гэсэн юм. Тэгэхээр хүүхдүүдийн одоо акцийн хөв хүүхдүүдийн одоо хүсэл эрмэлзлийн хөвд бол маш гоё. Ер нь бол итгэвчтэй байж чаддаг л да энэ дэр бол. Тэгээд дээрээс нөгөө хүүхдүүдтэй хичээлийн хажуугаар мотивацийн өгчин, хэл сурах одоо хэл сурсанаар яах вэ гэдгийг өгчин. За дээрээс нөгөө хүүхдүүд ч хичээл хийж байгаа гоо тугалж наадад ингээд яваад ирэхээр тэр цуслангийн 10 хоног бол маш итгэвчтэй ер нь бол өнгөрдөг. За зүгээр эцэгчүүдийн үүсээ манай гажин хэлчин тийм ээ. А асуудлууд за мэдээж 200 үед за 200 үед үндсэн амрагч хүүхдүүд байгаа. Тэрээс манай спортын хүүхдүүд нэгдэж байгаа тийм ээ. За ингээд спортын шгшөөгийн хүүхдүүд өдрөөр бэлтгэлгээл ингээд бид нар ч юм бол 200 бараг 300 хүүхдтэй бараг ажиллаж штэ тиймд бол. Тэгэхээр энийг гээд үзэх юм бол одоо юу гэдгийг хүүхдүүдийн хувьд гэхээсээ илүү хүүхдүүд бол тэнд очихоор ингээд аюу гай хаппи тий тоогоч надад юмаа мартчихсан гоо ээж аав нь залхангуутаал яаж юм даарж гэнэ үсэж гэнэ цангаж гэнэ нөгөө улам нэлхруулаад за тэгээ нөгөө гэрээсээ хол явж үзээг хүүхдүүдийн ч улам нөгөө чи нэг ганц хоёр хоног яваад ирэхээр танихгүй хүүхдүүд донд орж ирээгүй тасн зогцох гэдэг юм байгаа шүү. Ер нь бол шууд ихний өдрөө очиод хүүхдүүд тэр олон хүүхдүүдтэй тасн зогцоод андаа мандаа сайн байхгүй шүү. Ямар ч процессоо том насан туршигчдыг хүртэл одоо юу гэдгийг нэг одоо тий уулзалтанд шууд орвол бүгд яагаж боломжгүй шүү. Тэгэхээр дасан зогцох процесс гэдэг үйлдэл өөрөө бол цуслангийн хамгийн гол том зарчим. Цуслан яах гэж явуулаад байгаа юм бэ гэхээр 10 хоногийн хугацаанд хүүхдүүдээ тийм ээ энэ олон хүүхдүүдтэй эвтэй нарт. Энэ олон 10 хүүхдүүд чинь эрх юм балай хүүхдүүд байгаа тийм ээ. Баян хансаг айл өөр тэр хүүхдүүд нь байгаа. За өстой ээж аав тэтгэврийн зээлийг аваад явуулж байгаа хүүхдүүд байгаа. Гэтэл энэ процессууд дээр очичоод би ганцаараа байгаа юм шиг нөгөө би гэдэг хандлага давмгаалсан байгаа. Тэгм энэ одоо юу гэдэг байдал бол ажиглагдаад байна л да ер нь бол яагаад гэвэл эцэг эхчүүдийн багштай харилцаж байгаа харилцаа тийм ээ одоо ойлголцоод ярилцаад хүүхдүүдтэйгээ ярилцаад багш хүүхэд эцэг их гурав хоорондоо ойлголцоод тэр асуудлыг шийдэх байтал одоо өнөөдөр бол за 4 1 5 за 5 гомлсон сая за яг тэр гомд нь хүүхдэн даарад байна танаас нь дадаадаа 100 штэ 100-ийн хугацаанд бид нар явж байгаа хаашаа өвлийн одоо нэг юу биш шүү дээ тийм ээ өвлийн одоо дулаалгатай байранд байлгах гэдэг юм 100-ийн халуун за тэгээ хорхоо шавьчны асуудал ярьж байна ийм нэг жалах дав гой хөдөө явж штэ тийм ээ тэр хорхоо шавьчтай харьцаж үзгэлтэй хүүхэд тэр мэрэг за тэгээ дээрэс нь тэр маш том талбайтай манаач чад ярьж байгаа хэдэн га газар байгаа халгай. За тэрийг бол мэдээж хүүхдүүдэд аюулгүй байдлаа бодоод бид нар зам дагуу маагу бүх юуг нь одоо ингээл одоо хатчих байгаа шин намрын хатлын шиг юм болж байгаа. Тэрээ тэрстэй. Барахгүй тэрстэй. Үнэхээр яваалаад. Гэтэ нөгөө хүүхдүүд яг зам амаараа ингээл явчих. Тэнгүүд хоорондоо хөөцөлж байгаа нөгөө хойшоо гараа гүйчих. Тэнгүүд дэрэнгүүд нэг хүүхд ингээл халгаад болсон. Та нар халгаагаа төлсөн. Хүүхд халгаа төлөө хайчлаа гэдэг асуудал гарч байгаа. Гэтэл тэгэл одоо юу гэдэг
энэ бол өөрөө нөгөө хүүхдийг давсан зохицох юм процесс руу явуулахгүй байна. Гэхдээ мэдээж хүүхд талхам төлөгд гэж байгаа юм биш үү? Энд чинь ямарваа нэг юмд одоо за тэгээд дээрэс манай хүүхдийг нэг найз нь одоо тэгж доромжилсан бай. А тэрнэр бол минийхөө тэг одоо дугуун өнгөрчхөө ч юм. Тэгэхээр нэг ээж аавын хүүхдүүдтэй харилцах, нийттэй харилцах энэ нөгөө паблик юм нэг соёл гэдэг юм бол байхгүй болчиход байна л дээ. Ер нь бол яг одоо сая шууд цуслангаас ирээл нааша утас орсон ч л нөгөө манай захирлаа тэр ингээд энэ ингээд нэг тэг хэдэн үе ингээд тав. Чи яг нэг 300 үнд бол нэг 5 үнд. Бод тэгсэн чи ингээд комито дараалгүй сэргэж байгаа байхгүй нөгөө бичлэгнүүд нь орсон ч л ээж аав нарын. Маш их байна тийм ээ юм байна сты баха хамт олонтой амжилт хүсье гэж ороод. За ёо за гэдэг. Бид нар чинь тэнд болохоор юу гэдэг нь хүүхдүүд хаягчаад өрөндөө байгаад байгаа гэж байхгүй шүү дээ. Одоо жишээлбэл би одоо эмчтэйгээ. За эмч маань одоо ингээд селект хоол би өөр эмчээ юм тийм ээ. Дахиад бас эмч мөрчлө учраас ингээд жижүүр багш тага. Жижүүр одоо манай одоо минь манай тамирчин шигшгийн хүүхдүүд явж байгаа. Ингээд хоёр хүүхд 4 цаг хүртэл ингээд ээлж ин гардаг. Хүүхдүүдээ тойроод явуум тийм ингээд тэнгууд ингээд хүүхдүүд сайхан унчлаад ирэх л унтж байгаа аахгүй тэрнээр ингээд за тэгээ юу гэдэг одоогор л айхтаа халуурч үлэрэл явсуу. Гэхдээ гардаг халуурч үлэрсэн нөгөө бороон там тамаа нороо тол ам нь өвтцөөхд байдаг байхгүй. Тэгэхээр ийм байгаад ах чинь ямар ч тийм айхтаа халуурч үлэрсэн хөх байхгүй ах чил сайн ингээд ороод ирэнгүү чишээлээ манаа хөх талуурсан байна гэх. Гэвч тийм мэрэгжлийн эмч нар очицсан гэж хүүхд тийм нарийн мэрэгжлийн эмч нар очицсан бүх юм тангаа бэлдээд очицсан. Иймэрхүү төвш. За тэгээ дахиад нэг хэсэг гүчүүдийн бас нэг буруу юм нь юу вэ нөхөр? Хүүхдүүдээ дур мэдээд амар хими явуулчих. Оо тэгсэн чинь нэгнийх нь гиз өвдөд байх гэсэн чинь яагаад гиз өвдөд байх гэсэн чинь нөгөө олон хүүхдтэй тийм нойл мэлд орохгүй 2 хоног биц цаг. Тэнгүүд нөгөө биц цаг болохоор хүүхд гиз өвддөг шээ бид нар нас өмнөс үлдээ. Тэнгүүд тэр гиз өвдөг гэсэн чинь ээж энийг гиз өвдөд уугараа гэсэн байгаа ингээ өгцөн байгаа байхгүй тий. Тэгэхээр иймэрхүү асуудлууд ч юм уу ингээд бас нэг жоохон бидний хаа хаана хоорондын эцэг их хүүхд багш нар юм тийм ээ одоо юм нэг холбоо харилцаа холбоо гэдэг зүйл маш их чухал байна. Тэгэхээр одоо ч хэлбэл багшаа манай хүүхдээ иймэрхүү юм яриад байшаа та ингэдэг тийм ээ ингээд өгөрөө ингээд өгөрөө хэдүүлээ аль багшаа ингэж нөө яаж наад манай энэ ирэх шүү а энэ хандлага өөр гэтэл дадаа тэгэл уцаад бас энэ бас ингээд айгүй нөгөө үйл яшаа. Тэгээ өнөөдөр одоо шилбэл тийм ингээд багш нар амар ажиллаад байгаа шүү тийм ээ. За ингээд зарим одоо юу гэдэг одоо бид нар бол нэг моднууд модон орнууд тавьдсан дээрээс матрас тэнгүүд ихэд нөгөө модлоод нь гүчдэг штеп заримдаа тэнгүүд нөгөө илэрхий ор тавиад нөгөө нөгөөдх нь янзалж чадахгүй хөөхдөө ч модон дээш өгөөд нэг засраам жоохон засраа гарсан ч нөгөөдх нь доошоо ингээд хонгоц юм л гэсэн чинь илэрхий орон дээр хөөхдөө тэгтүүлээ гэдэг асууд одоо манайхан бүгд тэрэд ингээд дахиад нэг ганц хоёр орын ингээд шүрөвтж байгаа аахгүй тогтоо. Тэгээ нөгөө яг иймэрхүү асуудлууд маш их байгаа учраас ер нь бол бусад цусан дээр ч гарч байгаа асуудал та ер нь бол ер нь бид нар нөгөө бас жоохон эхнээсээ нөгөө сайн муугаа мэдлцэж явахгүй бол нэг тэнгэрийн том ресортод явуулж байгаа юм шиг гадаадын аймаг амар том кемпэд явуулж байгаа юм шиг иймэргүй гадаадын Америк дээр кемпэд юу гэдэг юм айхын дотор байрладаг шүү дээ яг үнэ гэх тээ битүү ой шугуу дотор могоо зогоо баавгаа маавгаа тэр чин аюун үнд шал өөрдөг шүү дээ гэтэл чи одоо бид нар чи хүүхдүүд аль болохгүй тав тогтой байлах гал ингээл явж байгаа. Тэгэхээр бас эцэгчүүдээ нэг бол уншлаад бас ингээд иймэрхүү юм дээр маасаа ойлголцоорой. Иймэрхүү юм судлаарай. Одоо сэтгэлийн өөрлөөр манай ээж амнар одоо бүртгүүлнэ гэж одоо байхгүй юм аа яваа. Ямаа судалж ийж гэтэл ингээд нөгөө судлагдцсан тэр зүйлүүдээ дахин дахин ингэж яриад ах ч юм уу. Ийм буцаад нөгөө багш нарыг хүүхдүүдтэйгээ харилцах юм одоо харилцаанаас нь хуцаар ярих юм юу гэх бол за ингээл манай багш нар ингээл ядсан ч оо тэр нэг эмээ яриалаа хүүхдээ яриалаа манай багштай яриалаа би нөгөө багш нарыгаа гарч ор тэрнгээр ингээд хүүхдүүдээ бүлэг бүлгээр байгаа штэ нэгэнгүүд ингээл залгаа утсна ингээл залгаалаа яриалаа нөгөө багшийн ингээл цагийг аваалгаа тохоод тэгээ энэ төв рүү одоо ингээл ярих асуудал ингээл ороо төргүүд бас утсна ингээл дуурайлгаа байхгүй юу тэгэл яг л бороо яаж шороо яаж тэгэл одоо мэдээш бид нар одоо онцоо байдал мэдлэлтэй уртл контакттай байгаа тийм тийм ээ одоо бүх процесс дээр бол мэдээж харах хэмжээ авч байгаа шүү дээ. За бороо орвол яах вэ? Хүйтэн байвал яах вэ? Тэ? Одоо бүх тэн аваачаал тавьдсан. Бороо орвол яах вэ? Сэрүүстэй зуны байсан уу? Тхиим бол хүүхдүүдэд шинэ хөдөлгөөн бэлтдсэн байгаа. Дахиад одоо өнөөдөр хүүхдүүдэд хоёр дахур хөдөлгөөн өдр бэлтдсэн л зүгээр яах вэ? Тэр эрслээ бодоол бид нар бол мэдээж хүүхдтэй ажиллаж байгаа. Байгууллагууд 10 хэдэн жил одоо бид нар хүүхдүүдтэй ажиллаж байгаа үед бол энэ бол бидний зүгээр одоо гар дурах ажиллаад байгаа. Гэтэл нөгөө дундуур ингээл ээж аамаар маш их залхаж иймэрхүү асуудлууд бол бас үүсгэж байна. Тэг яг хөө энийг дамжуулаад хүүхдээ цусланд явуулах гэж ээж аавад байл бас тэрийг аягаас судлаарай тийм ээ. Хүүхдтэйгээ маш сайн ярилцаарай, багш нартайгаа маш сайн ярилцаарай. Тэгээ одоо нөгөө сүулдэ нөгөө боловсролын байгууллагач мэддэггүй эцэг ихэнж мэддэггүй сүулдэ ийм нэг одоо харилцааны юу аягүй үүсчээ л тэг. Зүгээр нэг гудамжны хүмүүстэй ярьж байгаа юм шиг тэр маш их тийм хандлагууд бол бас ажиглагдчихэ дийлэх нь баг 90% нь бол маш гоё байна, ийм байна, тийм байна гэхэл тэр нь айгүй гоё урам өгч юм л дээ. Тэгэхээр багш нарын маань утас зохион байгуулагчдын маань утас л мэдээж одоо маш завгүй байгаа юм байна. Гэхдээ одоо ялангуяа бол
одоо үеийнхэн хүүхдүүдтэй явуулж штэ. Тэгэхээр эцэгчүүд маань бол аль болох одоо тэгээ нөхцөл байдлыг ойлгож байх нь бас зөв болов уу гэж бодож байна. Тэгэл нэгэн болон гутал залгаад байвал хүүхэд сурч хөгжөхөд бол амдралтай л тээ тий. Ер нь яг уу анзаараад хахад одоо манай хүүхд тийм юм үзээгүй юм аа. Манай хүүхд нөгөө гарын маань хүүхд юм аа. Миний хүүхд айлын ганц юм аа гэдэг. Ер нь бол би хилдэг байхгүй юу? Ямар ч хүүхэд хиний ч хүүхэд эцэг ихтэй өвөө минь дах ихтэй нанда тэ дээрэс нь тухайн хүүхдийг ерөөсөө яг сэтгэл зүйн хувь тухайн хүүхдийг альва имийг даван туулах тэр чадварыг ерөөсөө суулгаж үгүй өөрсдөө яг хөө ингээл юу гэдэг имийг бас ингээл үзэл туулсан одоо насанд төрөгчд байгаа штэ тэгтэл тэр хүүхдийг баг ингээд урд нь хаалгаа байх юм бол тэр хүүхдийг давж гарах биш тэ шууд ингээд түлэгцснийхэн дараа одоо ярих гэдэг ч юм уу тэ эсвэл миний хүүхд урд чи ийм саад байгаа бол миний хүүхд тэрийг нэг даван туулах чадвартай байгаа гэдэг зүйлийг сурахын оронд чинь шууд асуудлыг өөрөөр яриад байгаа байхгүй тэр зүйл нь яг миний хувьд зөвхөн би өөрөө ч гэсэн ээж үнийн хувьд яг зөвхөн буруу байгаад байна уу да одоо нийгмээр ер нь манай өсвөр насны хүүхдүүд ер нь хүүхдүүдийн аливаа зүйлийг даван туулах сэтгэл зүйн чадамж бол бүр маш доогор төвшөнд байна штэ сэтгэл зүйн чадамж гэдэг зүйлийг тэрнээсээ болоод 9 шидийн асуудал гараад байгаа юу гараад байгаа Монгол хүүхдүүдийн хувьд а тэгэхэд гадны хүүхдүүд яаж ийм вэ гэхэлэр эцэгчүүд нь одоо бүр багаас нь биеийн даалгаад аливаа юмыг үзүүлээд тест өсгдөг бол өсгөөд тэгээ даардаг бол дааруулад уйлдаг бол чи дүлэмсэн арчаа дараагийнхын зүйл рүү ингээ яв тэмүүл чи чадна гэж мотивац өгөх өрөнд өө тэгцэн үү миний хүү өө ингэцэн аливаа би тэр багшийн дараг загнаад үгүй би тэр менежерийн загнаа зэмлээд үгүй энэ байж болохгүй асуудал шүү гэдгийг л амарсан ойлголмаар гай. Дээрэс нь манай танхим сургалт маань бас явж байна те хот хотод танхимын сургалт маань явж байгаа. Цуслан сургалт маань явж байгаа. Хотдох танхим сургалт маань бол бас заалны сургалт танхимын сургалт гэдээ хуваагдчихж байгаа. Цусланд маань 10 хоног ч гэсэн танхим англи хэл волейбол гэсэн ингэ сонголттой авчиж байгаа. А тий юу гэж харж байгаа нь гэхээр эцэгчүүд маань бидэнд мэдээлэл өгж байгаа. Уцаар сайхан мэдээлэл өчөө дараа нь гэрээ байгуулалт нь дахиад бид уулзаж байгаа. За хөдөө явж байгаа шүү. Дулаан хувцгийн сайхан явуулаарай. Хөдөө явж үзээгүй Монгол ээж аав нар баг байхгүй л гэдэг юм чи би бас гайхаад байна. Тэ хөдөө бид нар чи өөрсдөө ялаа шумуулаа ингээл одоо үргэгийл гэдэг юм уу одоо бид нар чи сайхан байгальд гараад даргал хамаалаа өнөртөлөө тий. Тийм болохоор тэл таад дээр сэцэгчүүдээ сайхан анхаараарай бас битий санаа зовоороо бид бүхэн битгсэн бол нэг итгэсэн шиг байжгаад эцэг нь үзээрээ хамтдаа таны хүүхдэд бас маш тийм том үрдэн бол гарна гэдэг л нүр бардам хэлмээр байна. Тэ бид нар ярьж яг нэг 3 4 ингээи 2 хүүхд буцсан л да ээж аав нэрэд тэгсэн чинь нөгөө хоёр ах нь үлдсэн байхгүй. Аа гэр бүлэр явсан. Нөгөө дүүг нь бонус олгоо явуулчих. Хоёр ахт нь. Нөгөө хоёр ахт нь эмэг үгэн явуулах гэсэн. Лай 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 гэдэг ч жоохоо. Тэгээд ээж нь ингээд одоо шил уцтаал манай хүүхд та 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 гэж хүүхд нь ку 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 гэж би явахгүй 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 гэсэн үлдчихэж байгаа байхгүй. Тэгээд яа тэр ингээд юу гэдэг тэр гоё үрдөнгөө үзэхгүй байх гэдэг. Бид нар хүүхдүүдэд зориулаад морь аялал мэрэгшлийн морь унаач уяачтай тийм ээ. За дээрэс нь одоо бид нар онцгой байдалтай гоё зав. За дээрэс нь усан сан бассейн тэр том одоо гадны орнууд дэго хүүхдүүд хөөсөр тоглодог шүү дээ амар том хөөсөн дунд бүх юм ингээ хүүхдгийг амар гоё байлгах уднаас за тэгэл тэр байлдааны ном сум том том сүлвийн одоо усан буунууд ш юм уу те за тэгэл тэр хөгжим аппаратур тэр хэрэглэл тоноглол бид нар өнөөдөр баг ямар шоу цохоор хэмжээнд өнөөдөр бэлдэж ингээл явж гэн тэгэл тэр хүүхдүүдээ яаж хажуугалтай амар гоё байлгах уу гэдэг гадны орнуудын одоо кампад яаж яваад идэх юм тийм ээ тэгвэл Монголын энэ гоё байгальтай бид нар гадны орны тэр гоё тоногт хэрэгэл тоглоомуудыг оруулж ирээд хүүхдүүдээ гоё байлгах гэдэг үгнээс за тэнгууд яг ийм юм аа үзүүлэхгүй хүүхдээ ингээ явуулж чаар энэ хүүхдэд энэ цуслангийн яг гоё тэр хоног шил үлдэхгүй болчих жоо за тэгэл хүүхдүүдээ бид нар тэр яам арах булангийн хийж өглөө тэр гоё гэрэл асдаг том том савлуур дээр хүүхдүүд тоглоол байж лээ ай яваал тэр хойно хүүхдүүд маань одоо өөрөө эзэн талбай дөрвөн том өөрийн талбай засагдсан байж байна. Талбайд агарын тэнгисийн талбай засагдсан байж байна. Одоо тэр маа магч Монгол ум сумны талбай засагдсан байж байна ч юм уу тий. Дахиад байлдааны талбай усны талбай гэх мэт. Ер нь бол ингээд юу гэдгийг маш их гоё байлгах гэх. За дээрэс нь бид нар одоо баг 3 давхар байшингийн өндөртэй дэлхийн том сарыг бүрт хасаагаал тий тэнд хийлээд ингээд амар том байлгаал. Хүүхдүүд чинь тэрий чи хөөрөөл баярлал гүүгээл Тэр урд нь амар том түүдэмүүдэг хасаагаад хиймэл түүдэг багхгүй одоо 24 оны эртлэгийн тренд гарч байгаа яг тэр түүдэмүүдийг авчаал ингээл за ингээл орой гой парти март open mic цай тэгээ бүр ингээд орой гэрэл гудамж ундууч бүр ингээд маш гоё ярдсуулаад тэгэл нэг баалын арал дээр байгаа юм шиг л баг тэр шар өвс мөвсүүдийн урд гаднаас оруулж ирэл хүүхдгийн төлөө гэдэг зүгээр яг хөө ийм гоё юм хийгээл өцсийн өцсөхгүй зүгээр очингуудаа нэг ийм
даарлаа хөөрлөө гэдэг асуудлаас тэрний оронд дулаан хувцсыг авчиад өгөх тийм ээ. За тэрний оронд эсвэл бол одоо мэдээж бид нар тэнийн бэлтцсэн байж юм хүүтэн байвал орой бид нар асарж байгаа багш нар жижиг багш нар тэрийг хомолдог салгадаг. Захаа дохон байж байгаас нийлүүлдэг. Яг хүүтэн үед бол багш нар унтдаггүй шүү дээ. Жижиг багш нар бол яг гэх нөгөө бүх байрууд тэн залгач чаар нөгөө тогны ачаал үүсэх магадлал учраас сэлгий залгаал яваад байдаг байхгүй юу. Тэгээд давхар юуг нь бэлтчих. Тэгэхээр эцэгчүүдтэй ер нь зүгээр яг бид нар яг зүгээр өнөөдөр иймэрхүү байдал ярьж байгаа нөхөр нөгөө өмнө зөндөө л ярьсан тийм самар кампайн тухай зөндөө л ярьсан байгаа. Тэгээ дээрэс нөгөө би идэхгүй шний одоо пейж хуудс одоо доор гарч байгаа манай эцэгчүүд манд бас сонирхоод байгаа үзээрээ. Хүүхдүүд манд эндүү баригдмал болсон байх шүү. Тийм ээ дээрэс нь ээж аав гаргадгүй гэж нэ ээж аавгийн ерөөсө гэртэй байлгаад байдаг. Тэгээ энд ирэхээр амар гоё бай, найзуудтай тоглож юм чөлөөтэй байна гэдэг. Нодлон бүр манад ер чинь дөрөв ээлж дараалж явсан хүүхдээ исэн шүү. Харихгүйгээд сүүлдээ багшаа хүүхдээ авъя гэж. Танаа хөт толгой гэдэг. Хүүхдээ авъя гэж багшаа би амар гоё гэж гэртээ очиод тэгэл ээж аваа хаяал яваад өгдөг шүү гэдэг. Зүгээр иймэрхүү айгүй хүр. Тэгэхээр зүгээр үндэхээр бидний хувьд бол энэ хүүхдийн төлөө гэдэг зүйл. За дээрэс нь одоо Монголд бол өнөөдрийн төвшөнд бол яг сүүл баригж байгаа амралтын газар л байгаа болохоос ш. Хүүхдийн цуслан бол одоо яг сүүлийн орчин үеийнслэн байхгүй. За бид нар бол яг одоогор бол 70 тэрбумын одоо Монголын хамгийн том гэдэг одоо энэ цуслангийн ажилд бол орцсон төсөлтөө орцсон одоо яг одоо гадны гэрээ контакт юмнууд дээр ингээд ажиллаж байна. За одоо тэр цуслан маань орох юм бол бас за тэр үед бол айхтар одоо орчны үед бол гоё одоо ярилтгүй болох байхаа тийм ээ. Гэхдээ одоо тэр хүртэл бол бид нар мэдээж байгалийн сайхан тайл болох хүүхдүүдээ 11 цагаас хүүхдүүдээ сайхан сүүг нь өгч юм. Тэгээ хүүхдүүдээ ингээ болонтой уснуудын тавьцсан халуунд тийм ээ. За дээрэс нь ачаа царганыг тавьцсан байна, ансийн тавьцсан байна. Бүр дахиад хар цайгийн чана тавьцсан байна. Зүгээр бэлэн байж байгаа. Хүүхдүүд орж ирээл уугаал хилэл явж байгаа. Боо борцгон байж ин чөлөөтэй. Цуслангуй шин дандаа цагаар явдаг шүү дээ. Манай болохоор тэр нь бол за хоолны хувьд бол үсэж гинүү нэм хүүн дахиад нэмэрэ гэдэг асуудал юм. Манай хоол бол уулын супер л тий. Ер нь бол тий. Тэгсэн чи нөгөө манай болиулын хөвгч юу гэсэн бэ? 20 ман тун боз идэвчлээ. Одоо болио өгцөн болж авсан бүр. Тийч бол тэгээ нөгөө ингээ хоол нь илүү гарцсан тий. Одоо тийм ингээ. Яа тэгэхээр бид нар яах вэ? Хүүхдүүд дутаарч ахаар хүүхдүүдийг сайхан хоолж өгөхлээ. Хөтөө гадаар шиг хүүхдүүд өсөхгүй гэдэг зарчим бидэрт үйлчдэг байхгүй юу? Ер нь бол. Тэгээд дээрэс нь хүүхдүүд бол нэмэрээ ингээрээ гэж явж байгаа. Бага насны хүүхдүүд бол хоолоо барахгүй үлтэйж байгаа тохиолдлууд амар их байна. Ер нь бол тэгээ нөгөө томчууд нь оомо дракод гэх нэг үедээ хэвээ бид нар төгччихгүй ингээд амар хоол хасгуулад ах юм гэх нөгөө сүрэл хийдэн ингээл тэгэхээр ер нь бол айгу гоё тийм юу байгаа тэгээд манай цуслан дээр бол яг таа одоо бүхэл цуслан дээр л бас багш нарын тулгамж байгаа асуудал хүүхдүүд хоорондоо тэр өрөө өрөндөө юу ярихын бид нар ямар чагнаад байж л тань ш хитэн би нэгэ жоохон шоглон тэг хитэн мен тэгэ жоохон нану цанаугийн бүр амар бол хүүхдүүд хоорондоо зодолчихгүй бол энэ бол бас л байх л асуудал ер нь бол тэгэхээр тэрийг нүртэл хянсангүй гэдэг асуудал ярина гэдэг чинь бол эцэг эхчүүдийн хувьд өөрсдөө анхаарах гэдэг яг одоо ийм асуудлууд бас маш их гарч байна. Нэгэнт хүүхэд өөрөө ийм зүйл тасан зогцоогүй айлын ганц баг байгаа бол хэдүүл энэ дээр бол хамтарч өгч явах нь бол өөрөө маш их чухал байгаа шүү гэдгийг нийт эцэг эхчүүдэд бас гоё хэлмээр байна даа л гэж хэлтий. Тэгэхээр одоо 7 ээлжтэй шүү дээ зуны манд кемп. Тэгэхээр хэд хэддгээр ээлж дүүрсэн байна? Хэд хэддгээр ээлж одоо сал Тэлгээ яг нэвтрүүлгийн цаг бас дуусахдагч ааш шиг байна тийм ээ. За манайх бол үндсэндээ энэ зууны хувьд би summer camp 2024 маань нийт 7 ээлж бол хүүхдүүд авахур төлөвлөд бэлэн байдлаа хангаад ажиллаж байна. 1-р ээлж маань одоо явчихсан. 2-р ээлж маань эсэлтийн хувьд за 90 гаруй хувьтай явж байна. 3-р 4-р ээлж маань дүүрчихсэн. 5-6 7-р ээлжүүдд бол харьцангуй гайгүй судал байгаад байна. Гэтэ манай цэгчүүд бас хаширсаар агаад бас урдчилж бас судлаа баталгаажуулж байна. Тэ юу гэхээр бид нар ч орныхоо хүүхдийн тоогоор аваад явж байгаа учраас мэдээч хэрэг тухайн маань дүүрч юм бол бид бүртгэлээ бол маань хахас арга байх болно л тоо. Тэгээд яг нь наадмын өдрүүдээр дараа нас бол тий 3 4 дугаар ээлж нь тий 10 хоног сүүлийн одоо 7-р ээлж маань 7 хоног гэсэн юм төлөвлөгөөний даваа явж байгаа. За танхим сургалт маань ч гэсэн яг одоо 1-р ээлж маань явж байна. 2 3 дугаар ээлж маань бас 21 хоног эрчимжүүлсэн англи хэлний сургалт мөн волейбол англи хэл хосолсон одоо хөтөлбөрүүд маань бас үргэлжлэн явж байгаа. Тэгэд одоо манай ахлахууд маань амраад удааг байгаа учраас одоо сургалт хаана уу яана уу юу гэд асууцгааж их холбогдож байна л да. Асран хамгаалагчд маань тэгэхээр бас манай Be Education Center гэдэг пэйж хуудсан дээр болон Be Sport Academy гэсэн пэйж хуудсууд дээр бол үндсэн сургалтын мэдээллүүд болон хүүхдүүдийн сэтгэгдэл, орчны мэдээлэл гээд бүх мэдээллүүд бол дэлгэрэнгүй байгаа. За мөн дээрээс манай төв байр болох Нарны замд байрлалтай Саруул төвийн баруун талд Be Education Center гээд хоёр дахь ногоо байрлал гаднаа захсаалтаа төв авсан маань бол байрлаж байгаа. Тэнд ирээд одоо ажлын цагаар амралт өдрөдсөн манай хайжилж байгаа. Тэгэд бүрэн дүрэн мэдээлэл авах бас боломжтой байгаа. За
За тэгэхээр үзэгчдээ кофе юу цай юу нэвтрүүлгийн шинэхэн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор би боловсролын төвийн төлөөлөлөд ирж би одоо зуныхаан кемпийн талаар олон сайхан мэдээллийг хүргэлээ. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл доор гарч байгаа утсаар холбогдсон аваарай. Анхаараарай, анхаараарай, анхаараарай. Улаанбаатар хотоос би самар кемпийн чиглэлд явах 271-р галт тэрэг хөдөллөө. Амрагч хүүхдүүд та бүхэн аян замдаа сайн аваарай. Зүрхний найзууд та нартай зориулаа.
Амьдралаа